За, Баянхонгор аймгийн Жинс сумын харьяат Хонгор нутаг дэвжээ алдар мэнд спортын хорооны аймгийн зам Батмагнай навжээ. За, тангадын барилдаан уу, Батмагнай юу? За, тийм байна. Баянхонгор аймгийн харьяат алдар спорт хорооны аймгийн зам Батмагнай. Ховолтой аймгийн урд цаслан тангад тавиралдаж байна. За, баруунд нь орсон доо. За, ёстой нэг төвгүүхэн даваа авлаа та. Баянхонгор аймгийн Жинс сумын харьяат аймгийн зам Энхтүвшингийн Батмагнай. Хурц арслан дамбын тангадаар хоёр давлаа. За, ганц цугсыг баруун хөлийн тахимаар нь аваад арцсан. За, мөн сайхан онгодожтой арилаад Баянхонгор аймгийн харьяат аймгийн зам Батмагнай холоос онгодожтой арилаад авсан. Хамаатай ариад за төгсгөлд хонгодоо дүр цацаа гаргаад ирсэн. За, бэлгүүтэй арсан бас сая тээглэлээ замд. За, улсын гарид Бадарч энэ банд. За, сууйлаа. Гоё сууйлаа та мөнч. Баянхонгор аймгийн Жинс сумын бөх аймгийн зам Батмагнай улсын гарид Бадарчаар дөрөв давлаа. Суулаан дээр өөрөө сүрхий чангараад их амархан уналаа улсын гарид Бадарч. Өрөөлдөө суйлдсан. Баянхонгор аймгийн Жинс сум Ариа түх аймгийн зам Батмагнай улсын гарид Бадарчаар дөрөв давлаа. За, дөрвийн давааны хамгийн анхны давааг аймгийн зам Батмагнай авлаа гарч чоол өрөөлдөө суулаа давлаа. За. За, 20 бүх одоогоор давчхаад байна. Давхар амсаа, давхар амаа явцаа. За, Баянхонгор аймгийн Жинс сумын харьяат аймгийн зам Энхтүвшингийн Батмагнай Оюунгэрлийн Наранбаатараа тав давж. За, ямар маргаан байсан бэ? Давхар амаал дээр нь тусч харагдсан да. Төгс. Телевизээр гарч байна уу? За, яг өөрөө давхар амцсан юм байна. Төрийн гурван өндөрлөгтэй суул. Засвал хүрээгүй. Барилдаан зогсохыг шаардаагүй. За, өөрөө жаахан хариуцлага алдсан юм байлгүй дээ. За, тэгэхээр А. Яса. За, энд барилдаа. Олонх юм яриаггүй. Даваад. Байсан байсан. Би ер асуулт. За, хөлөөний төсөөлөл шийдвэр гаргана да одоо тэгээд. Явахгүй, явахгүй, явахгүй. Тийш. Оо, төгссөн. Барилдаан зогсоосон гэж үзэхгүй зогсоогоогүй. Үргэлжиж байсан гэж үзэхгүй гэдгээс л бүх юм шалтгаална. За, тонсоо хоёр хүн барилдааныг харъя. Арга авсан. За, энэ байна. За, хавирцсан юм байна шүү. Бүр элэг үсний барьсан дээрээс баруун талдаа хавирцсан байна. За, мөн ч өөртөө итгэлтэй гоё барилдах юм да аймгийн зам Батмагнай. За, алдрын хоёрын барилдаан аргуу сайхан болж аймгийн зам Энхтүвшингийн Батмагнай. За, одоогор бол дааганы болзол хангачаад байна да. 6-гийн даваанд аягүй бол дахиад унана да. Түвшингийн Батмагнай 2-1 гол төрсөн өнөө жил 21 настай залуу. За, даагыг чинь 21-тэй хүн л авд юм да. Орхон баяр 21-тэй авч байлаа. Жанцангийн Бат Эрдэнэ 21-тэй авч байсан. Цомын авазар авраг 20-тай авч байсан. 21-тэй даах хөтөлсөн хүн бол их олон байдаг. Улсын чин Сэрикийн барилдаан аймгийн ерсэн төмөр цоожийг зүүн талдаа хутгалаа. Баруун талдаа суугдаж зүүн талдаа нэг хутгаад туудаж байна. За, Батмагнай ч мөн ажиллаж баруун талдаа хавирлаа. Давлаа. Баянхонгор аймгийн жинс мэрэ бүхэн чөлөөт барилдааны олон улсын хэмжээний мастер аймгийн зам Батмагнай аймгийн хурц арсан Наранбаатараар тав давж Монгол улсын начин цолны болзлыг хангалаа. За, тавын даваанд хонож барилдаа. Тэгээ давж одоо улсын начин цолонд өрч байна да. За Сэрик начин төмөр зоожийг араар нэг хашиж мордоод мэгт дуудлаа. За өнөөдрийн барилдаанд үнэхээр гарамгай сайхан барилдаж байгаа Өхөө аймгийн зам Батмагнай дөрвийн даваанд улсын гарид Бадарчийг сүүлээд авсан. За тавын даваанд одоо 1024 бүх барилдсан, тавын даваанд ингэж тунаж барилдаад ингэж даваж начин золон дүрнэ гэдэг бол одоо сайхан. Одоо тэгээд цаашдаа 6-гийн даваа гэж айхтар хариуцлагатай даваа хүлээж байна. Монгол улсын харьцаа оргихийн хангай 6 давж харцгаа зулаан баталж байна. Хамгийн түрүүнд даваа дугаанд ирж байна. За Авэн Ботгой ингээд улсын харьцаа зулааны болзол ангаж байна да. Аймгийн зам Батмагнаагаар тунаж даваад. За Аваранга нутгийн итгэл найдварыг бас хүлээ 6-гийн даваанд гарч ярилцсан. За алдрын хоёрын барилдаан сайхан болж Авэн Ботгой энэ цаг мөчөөс аймгийн улсын харьцаа болж байна. За дахимдсан байна. Зүүн хөлдөн тэсэлгүй яваад орсон юм байна да. За бүдүүн гуяар навхтан тосгол авирцсан байна. За хангай харьцаа хотлоод Бямбаотхон шинээр харьцахын болцол хангаж байна. За лхаа очор оргилууд хоёрын давсан харцах шүү дээ. За энэ жилийн хамгийн анхны харьцаг Өвөрхангай аймгийн Төгөрөг сумаас төрж байна. За Төгөрөг сум ч одоо улсын цолтой хөгс зөөтэй сум шүү дээ. Өвөрхангай аймаг дотор бол. За анхных нь харцаг болж байгаа байх аа. Өвөрхангай аймгийн Төгөрөг сумаас.